Hi guys, welcome back challenge. Өнөөдөр дэмждэг Томорил өнөөдөр урангоо Tower тоглох байгаа. Би энэ өмнө тоглож байсан билээ. Мэдээгүй. Тэгээд яасан бэлээ. Энэ хэдэн өдөр явсныг харагдахгүй байна. Ямар ч гэсэн би гоё өдөр явчихсан байсан. Нэг 50 хэд юм уу 40 явчихсан байсан байх аа. Энэ дээр нөгөө нэг 23 өдөр 23 энэ дээр найзтайгаа юм яриад яасан байгаа. Жоохон садаараад энэ дээр аймар сонин гацсан байгаа. Уучлаарай. Би тэгээд нөгөө нэг хаяа бичлэгээ зогсоогоод байгаа нь юу нэг дээшээ сайн явж байгаад бичлэгээ эхлүүлж байгаа байхгүй юу. Энэ дээр би аймар унасан тхүү. Бүр аймар унасан. Энэ дээр би жоохон саатсан байдаг байгаа. 27 өдөр би бүр аймар гацсан. Oh my god. Би та нарт харагдахгүй байгаа байх гэж бодоод улаанаар хараар цагаанаар бичсэн байх. Би бас мартчихаж. Нэг next гэсэн чи Robux-аар гэж наадیں۔ Тэгэхээр миний уур хүрээ тэгээ больсон байдаг. 37-оос гайгүй явцсан. Би зогсоосон шүү зээ юу. Зогсоогоод ийшээ сайн явсан. Энэ дээр би унах байгаа больчихсон байхгүй юу? Мм. Энэ дээр миний цус багассан яг үхэх гэжсэн. Айгүй ингэ үхэхгүй ингэ явбал. Би гоё өөрөө мэдээгүй юм шиг гоё сонирхолтой юм шиг яах гээд байгаа байхгүй юу? Тэгээд би одоо найзаараа дуу оруулалт манай яг дүү гэж манай найз туршиж үзье гээд дуу оруулах чинь. My bestie оруулж үзье гэсэн. Сайн байцгаана уу? Би Урангоогийн найз нь байна. За би бол Tower тоглодоггүй. Би өөр тоглоом тоглодог. Манай найз хэдэн саад давснаа бичиж байна. А би бол Tower тоглодог байсан. Манай найз аягүй Tower аягүй сайн тоглодог юм шүү дээ. Би болохоор би Луна гэдэг тоглоом тоглодог. Би нөгөө нэг цом цуглуулад 35 иймэр шинэ луу авсан. Аа тэгээ би бас Tower бол бас найзтайгаа найзынхаа дүүтэй хаяал тоглодог. Манай вэ штэ аа манай найз ямар шүү ярьж гин гоё ярьж гин үү гэдгийг та нар нөгөө нэг комментэнд бичээрэй. Бид хоёр сөөлжөө сөөлжөөд явъя гэж бодож байгаа. Гэхдээ манай найз өөр ярих юм байхгүй байна гэж хэлээд тэгээ би энэ дээр дуу оруулж байгаамаа. Энэ хэсэгтээ би oh my god. Манай найз энэ дээр унаад бичлэгээ зогсоогоод өөр саад авах чинь. Одоо би дуу оруулж байна. Бид хоёрын дуу ялгарч гин үү, та комментэнд бичээрэй зөө. Subscribe та нар яагаад юу яах вэ? Дарахгүй байгаа. Гоё та нар өөр Roblox дээр юу тогломоор байна, юу тоглуулмаар байна гэдгээ комментэн дээр бичээрэй зөө. Би тэрийг чинь тоглоод YouTube-ийн суваг дээр байршлуулнаа. Одоо 84 дугаар саадаа давж гин. 85 болчлоо. Би ойрдоо бичлэг тавихгүй ч магадгүй, тавьчих магадгүй. Манай найз эхний оролдлого дээрээ унаад тэгээд хоёр дахь оролдлого дээрээ манай энэ унтлаа гэдэг байна. Тэгээд жоохон шинээд иржээ. За манай найз энэ дээр бол эхний оролдлогон дээрээ унаад хоёр дахь оролдлогон дээрээ за явсан байна. За манай найз энэ дээр унасан. За би ер нь бол энэ дээр ер нь бол байнга унаад байсан. Би учраа олохгүй бүр энэ дээр бүр аймар гацсан ингээд нэг учраа олсон байдаг байгаа. Ингээд аймар гоё. Бас гайгүй учир нь олоод байлээ. Би энэ дээр нөгөө нэг 100 хүртэл явсан. Ингээ унтаж байгаа байхгүй. Буцаа явнаацсан билээ би. Би энэ ч аймар сонин. Буцаа явсан мэлээ. Би нар буцаж унаад тэгээд буцаад явах гэсэн чинь жоохон сааталцсан байдаг. За эндээс хойш ингээ гайгүй ингээд явж байгаа нь энэ байхгүй юу?. Цусаа багасгаж магасгаад аймар тэнэг. Энэ хүн яагаад намайг ирэхэд аймар зогсоод байсан. Би энэ хэсэг дээр тавх гэж бас унасан. Би яаж авах хүч нь болоод явсан байгаа. Oh my God. Унаад ус ингээд элэг тавьж чадахгүй байгаа байхгүй юу? Тэрнээс хойш ингээд гайгүй болоо явж байгаа. Одоо нэг дөрвөн орлого авч бол би болох гэж байна. Би бас энэ дээр яаж явдгийг би мэдээгүй, тэгээд унасан. Хэдэн удаа явснаа мэдэхгүй, унснаа мэдэхгүй байна. Тэрээс одоо ганцхан юу авч бол би яг ялна. Би аймар гайгүй тоглосон. За баяртай манайхаан сайхан амраарай. Тэгээд хамт тоглохыг хүсвэл комментэн доор юугаа болон юугаа дараарай. Та нар нэрээ.